Сүүлийн үед бол одоо нэг хонглын үзүүрт гэрэл бол бас харагдаж байна л да. Энэ хөгжилд юу саад болоод байна вэ гэхээр мэдээж одоо хүн суртал байж байгаа. Дараагаас хамааралтай биш тэр хууль дүрм журмуудыг өшөө буянхуу хугацаанд ойлгомжтой болгох юм болоод мэдээж одоо монголчуудын амьдрал одоо хурд хугацаанд сайжирна. А дээрэс нь одоо хувийн хвшлийн хийж чадж байгаа жижиг шажиг ажлыг одоо энэ төрийн компаниуд хийгээд байгаа нь бол хувийн хвшлтэй өрсөлдөд нөгөөдөл нь бол одоо алдагдaltaй ажиллаад байдаг. Тэгсэн мөртлөө одоо нэг татвар төлөгчдийн татвараар татаас аваад ажиллаад байдаг. Нэг хоногч тэрийг явуул тэр алдагдлыг хүлээж авахгүйгээр л одоо арга хэмжээнүүд аваад байвал уг нь бол а тэгээд төр засаг боломж байдаг бол одоо ингээд компаниудтай хамтарсан байдлаар томоохон төслүүдийг бол хийж болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. Энд өвөөч нь монголчуудад их үлдэх нь хэрэгтэй юм л да. Заавал одоо бид нар заа нэг 100 сая долларын төсөл, 200 сая долларын төслийг заавал нэг гадны компани хийх ёстой байдлаар хардаг. Тэрийг бол бид бас өөрчлөх тийм боломжууд гарах байх гэж бодож байгаа.